Өнгөрсөн жил 10 дугаар хороол орчмын долооны шугам сүлжээ 5 удаа хагарч 3200 гаруй айл өрөх 2 өдөр халаалтгүй зутарсан юм а. 1996 дайны улсын санхүүжилтээр 10 дугаар хороол орчмын энэ хүд долооны шугам сүлжээг анх тавьж байсан түүхтэй. Харин тэгвэл энэ жил Европын сэргийн босгол хөгжлийн банкны санхүүжилтээр долооны шугам сүлжээг шинчилж дуусч байна. Улаанбаатар хотын газар доор 380 км урттай долооны шугам сүлжээ бий. Хотын иргэдийг долоонаар хангадаг шугам сүлжээний 30 гаруй хувь нийлэгдэж насжилтанд дууссан байна. Тиймээс улсын төсөв болон олон улсын санхүүжилтээр долооны шугам сүлжээг шинчлэх ажил үргэлжилсээр байна юм а. Энэ 10 дугаар орц 1 дугаар орц хүртэлх шугам сүлжээ 11.4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар бол шинжилгээ хийж байна. За энд бас үлдсэн бас одоо 13 дугаар эмнэлгийн урд хэсэг бол үлдсэн. За тэрийг бол 2022 онд бол бас мөн одоо үргэлжлүүлэн шинчилнэ. Ер нь бол шугам сүлжээний ажлыг бол нэг дор одоо хийхэд мэдээлэлгүй эдийн засгийн хувьд бол том зардал гарах учраас хэсэгчлээд бид нар бол ингээд шинчилээд явж байгаа. Жил болгоны хавар хотын гудамжны хөрсийг хуулаж шугам сүлжээний ажил үргэлжилдэг. 10 дугаар хороолол 1-р хороолын төвийн шугамыг дараагийн 25 жилд ухахгүйгээр өргөтгөлийг инхүү хийж дуусч байгаа юм байна. Харин ирэх жил олон улсын санхүүжилтээр 3-р хороолын орчмын хуучирсан шугам сүлжээг шинчилэх юм байна. Европын сэргийн босгол банкны санхүүжилтээр бол ирэх жил бид нар 3-4-р хороол орчим одоо эцсийн буудлаас 6-р бичлээрээ хүртэх үржлэн хийгдэх 400 шугам, мөн толгойтын одоо сэргийн хотны хоогор хийгдэх 400 шугам, амглан чиглийн 400 шугам гээд энэ банкны хөрөнгөөр хийгдэх шугамуд дэрэгчл хийгдэхээр одоо тендер зарлах бэлтгэл ажил нь хангагдаж явж байна. Одоогоор нийслэлд улаан хангамжийн өвлийн бэлтгэл 96% байгаа бол эрчим хүчний салбарын бэлтгэл 80% үргэлжилж байна. Эрчим хүчний салбарын тухайд үйлдвэрлэл хэрэглээгээ хангах чадахгүй байдалд хүрэх эрсдэлтэй байгаа гинэ. Нэг ёсондоо үйлдвэрлэл хэрэглээнээс давж чадахгүй эрсдэлтэй байгаа гэж салбарын сайд нь онцоллоо. Тиймээс зайлшгүй шинийх хүүсвэрийг бий болгоход засгийн газар онцгойлон анхаарч байгаа юм а. Ер нь бол жилд дунджаар цахилгаан дулааны эрчим хүчний хэрэглээ яг 6-7% өсөж байгаа. За өнгөрсөн оны 12 сарын 1-ээс цахилгаан дулааны эрчим хүчний үнийг төрөөс харьцуулахтай холбоотой бас энэ 6-7% өсөлтөн дээр бас 10% өсөлт гарч байгаа. Энэ бол одоо эрчим хүчний салбарын бол бас хит ачаалд орулж байна. Ковидын нөхцөл байдлаас шалтгаалж ихэл хаалттай байсан дулааны үйлдвэрлэлд бараа бүтээгдэхүүн татан авалтанд салбарын ам аж ахуйн нүдэд онцгойлон анхааран ажилласны үр дүнд айл өрхүүдийн дулаан өхөөс өмнө гол ажлуудаа нуглаж чаджээ. Уламжил ёсоор 9-р сарын 15-нд айл өрхүүдийн халаалтыг өгнө. Бэлтгэл ажил хангалттай хэмжээнд байгаа гэдгийг салбар эмэгтэйчлүүд онцлсан юм а.